За. Энэ асуудал бол одоо төрнэс ууш энэ нэг шинэ нэр томьёо категори орж ирсэн гэдэгт л яриад байна тий. Суур зарлаг гэдэг. Өмнөх өмнө байгаагүй юм ойлголт орж ирсэн гэж. За энэ дээр бол энэ орж ирснээр гарах сөрөг үр дагавруудыг маш тодорхой бичсэн байна л да. Мэдээж нөгөө бидний зориод байгаа хувийн өвчлийг дэмжих гэдгийн одоо эсрэг болж урах гэж байна. Төрийг том болгох гэж байна гэж байна. За тэгээ мэдээж нөгөө төсвийн тусгай шаардлагын дүрм журмыг зөрчиж байна гэж байна. За бас нэг нягтлан бодох бүртгэлийн стандартыг зөрчиж байна гэд. Яг би энэ төсвийн тогтвортой байдлын тухай төсвийн тогтвортой байдлын зөвлөлийн дүгнэлтийг л бас нэлийн явах ингээд уншлаа л да. Тэгээ энэ дээр бол маш тодорхой эрсдэл бөгөөд зөрчлүүдийг тусгасан байна. Тэгээ мөн сая жохлон сайд бас тайлбарлаж ил байна л да тий. Тэгэхээр энэ ер нь нягтлан бодох олон улс манай Монгол улс олон улсын нягтлан бодох бүртгэлийн одоо стандартыг ягштал мөрддөггүй эсвэл зүгээр хуулиндаа мөрднө гэд ингээд оруулж орхичоод ингээд мөрдөхгүй одоо байгаад идэмүү. Ер нь бол энэ хуулиа тэр чигт нь энэ одоо олон улсын нэгтлэн бодох бүртгэлийн энэ одоо системийг гэх юм уу тэр чигт нь ингээд авчиж болдгоо юм уу зүгээр нийцүүл ингээд орхичгоор ингээд нийцүүлэхгүй тохиолдлууд асрих гараад идэм шүү гэж ингэж бодглоо. Тэгээд энд яг хуу мэдээж нөгөө засгийн газрын бүтц өөрчлөгдөж байгаатай холбоотойгоор төсөвт тодтгол хийх шаардлагатай гэж үзэж байгаа байна тий. Тэгэхээр одоо ямар нэгэн төсвийн эрсдлийг бий болгохгүйгээр одоо төсөвт тодтгол хийж болохгүй юм уу гэх. Тэгээд энд бол тодорхой улсуудыг одоо жишээ болгосон байна л да. Тэгэхээр энэ улсуудын энэ төсөвтөө дарамт учруулахгүй төсвийн эрсдэл бий болохгүйгээр тодтгол хийдэг энэ одоо жишээнүүдийг загварыг манайхаа авч хэрэгжүүлдэг юм уу? Ер нь одоо та энэ оруулчаад байгаа шин нэр томьёо бүхий тэр төсвийн одоо суур зарлаг гэдэг байгаа энийг одоо хаанхын ямар улсын ямар практикаас авсан болоо гэж асууж ин. Тэгээд эн чинь нэг хяналтын юм яригадаад ах шиг байна л да. Тэгэхээр одоо энэ нөгөө хөрөнгийн зардлаа юу нь яаж хянах юм болоо? Хөрөнгийн зардлаа. Эний чи ингээд ангид нь тусгай гаргачихаар хяналт авахгүй болчиход байна гэж эндээс би бол уншиж хараад байна. Тэгэхээр тэрийг одоо тэр хөрөнгийн зардлагаа яаж хянах юм бол за ямар олон улсын практик ямар улсын одоо улсад яг энийг хэрэгэлдэм бол тэгээд энэ дурдсан энэ улсуудын сайн жишээг авч болох байсан эсэх за мөн олон улсын нэгтлэн бодох бүртгэлийн одоо дүрм журмыг ягштал мөрддөг эсэх энэ хуулиндаа юу нь яаж тусгагдсан байх юм болоо. За ийм асуултууд байна. Ер нь 75% нь бүр яг дэд бүтцийн өрнг оролтуудаар эхлүүлсэн байгаа төслүүдийн санхүүжилтийг энэ жил одоо үйл ажиллагаа тэр нь барилгын ажилд нь зогсооч хүн төлөө гаргаж байгаа ийм зардал юм а. Тэгэхээр одоо яа харахгүй одоо эдгээр одоо төслүүд бэлэн болоод эргэлтэнд орсноор одоо яг баялаг бүтээгч одоо шууд хөрөнгө оруулагч нарыг одоо дэмжих ийм суур дэд бүтцүүд тавигдана гэж ойлгох ёстой тийм. За тэзүү энэ жил одоо 484 тэрэм дөрөвний ийм тэзүүрт одоо урдсан бэлтгэл ажлын ийм санхүүжилтийн дүн орж ирж байгаа юм. Орж ирж байгаа. За тэгэхээр энэ дээр бол голцоонод эд бүтцүүд байгаа учраас эрчим хүчний яам, зам тээврийн яам, за нийслэл Улаанбаатар хот, за 20 минутын одоо нийслэл Улаанбаатар хотын үндэсний орооны одоо сайд гэж за эдгээр төсөн газрын бүрэлдэхүүн нийслэл оролцоод тус бүрдээ тооцож гаргаж ирсэн ийм дүнгууд юм байна шүү. За урсгал зардал буюу энэ төрийн үйлчлэгийг санхүүжүүлдэг энэ төсвийн зардал бол жилийн хэрэг тусам одоо манай хүн ам тэлж байна. Дотоод үнэт бүтээгдэхүүн тэлж байна. Төрийн үйлчлэгээ нүдэд одоо тэр хэмжээгээр эн чинь тэлж байгаа шүү дээ. Тэгэхээр тэрийг санхүүжүүлэх холбоотойгоор урсгал зардал бол нэмэгдэж байгаа. За дотоод үнэт бүтээгдэхүүнтэй харьцуулсан энэ одоо энэ жилийн тодлоор орж ирж байгаа энэ өсөлт бол 3.1 их найдын 2.5 их найд буюу 75% нь хөрөнгө оруулалтын зардал. Хөрөнгө оруулалтын зардал. Өөрөөр хэлбэл нөгөө томоохон бүтээн байгуулалтын бэлтгэл ажлыг хангах болон нийслэл дээр тавигдсан бүтээн байгуулалтын ажлуудыг одоо эхлүүлэх зөвшөөрөл өгж байгаа гэсэн үг. Зөвшөөрөл өгж байгаа гэсэн үг. За тийм учраас энэ одоо урсгал зардал гэж одоо магадгүй олон нийтийн ойлгож байгаа одоо цалин, бүнлүү, дэтгүр, дэтгэмж, халамжийн тийм урсгал зардал бол энэ дотор тусагдаагүй дотоод дотор гэдгийг хэлий. За нэгтлэн бодох бүртгэлийн хувьд болвол хувийн сектор, төрийн байгууллагууд бүгд бид олон улсын стандарт руу нийтээд энэ 20 гаруй жил болж байгаа. Нэгтлэн бодох бүртгэлийн тухай хууль гэдэг бид тусдаа хуультай. За төрийн чигүүрээр засгийн газрын бүтцийн хуулиараа энэ бодлогыг нь сангийн яам хариуцж явуулдаг юм. Тийм учраас ихдээ энэ удаа
төсвийн доктортой байдлын зөвлөлийнхэн маань одоо хаанаас ямар захиалга аваад тэгээд яриад байгаа. Нягтлан бодох бүртгэл төсвийн төлөвлөлт хоёр чинь хоёр өөр асуудал. Бүртгэл төсвөлт хоёр. А бид нар янз бүрийн эрсдэл тооцоотой тооцож байгаа аргачлалууд дээр янз ямар ч нэр томьёо хэрглэж болно. Энэ бол тухайн одоо улс орнуудын энэ хөгжлийн энэ одоо бас эдийн засгийн эдрээтэй уналт бослолттой энэ сүүлийн одоо 7-8 жилийн дотор бид чинь маш том сорилтын дундуур явж штт. Энэ бүхэн дээр өөр өөрсдөө онцлогт нийцүүлж за өөрсдөө хөгжлийг бас нь боомлчихгүй юм шиг бас хамаагүй эрсдэлд орчихгүй юм шиг ингээд бас одоо хилцж ярилцж байгаа. Одоо манайх парламентын засаглалтай улс харин ч эндээ одоо дэлхийн нийтийн өмнө хэлт бод энийг яриад ингээд явж байгаа нь одоо суур одоо үндсэн зарчмаа бид эвдэгүүл гэж ингэж харж байна. За тэр хөрөнгөний зардлыг гатуур нь гаргаж тавиад одоо нэгтлэн бодох бүртгэлийн тэм суур зарчим өөрчлөгдөж байгаа юу ч байхгүй шүү. Хөрөнгөний зардал гэж ойлгож байгаа ингэж ойлгох хэрэгтэй. Зээлийн ашиглалтын зардал. Зээлийн ашиглалтын зардлыг бид тэр суур урсгал зарлаас тусдаа авч явъя. Тэгэхгүй бол нийт хязгаарлалтанд дотор ороод бид тэр нөгөө бүтээн байгуулалтын ажлуудаа нөгөө суур урсгал зардалтайгаа холиод нийлүүлж хаяад бүр ингэ дүгжчихэд байна. А харин тэр өр нэмэгдэх хязгаарыгаа 60% нь хязгаарлая. За доороос нь одоо нэрлсэн үнээр зээлээ тооцож явах юм. Одоо сойлт хийя гэж байгаа. Ийм хязгааруудаа одоо улсын хурал манаад сууж яхад засгийн газрынхаа одоо өрийн асуудлыг бүтэн хянчнаа гэж ингэж харж байгаа.